За сайн байцгаана уу. Өнөөдөр би та бүхэнд блогтой хэрхэн баннер оруулах вэ гэдэг талаар зөвлөгөө хичээл зааж өгье. За юу түрүү та наар баннер гэхээр сайн мэдхгүй байж магадгүй эсвэл мэддэг хүмүүс ч бас байгаа. За баннер гэдэг нь болохоор зургийн хэлбэртэй линк холбоос юм. За баннерууд нь болохоор ямар хэлбэртэй гэдэм бэ гэхээр HTML кодоор өгнөгдөн. За одоо жишээ нь Neobox гэх сайтын нөхөв баннерыг оруулахын тулд энэ HTML код нарагдаж байна. За энэ харагдаж байгаа. Ингээд хаалтаар эхлээд ref тэнцүү гингүүтээ оруулах чинь ямар сайт руу орох юм бэ гэдгийн линк нь. За тэгээд хаалтаагаад дахиж хашилт нэгэд img гингүүтээ src гэдэгтэр зураг нь хаанаас орж байгаа юм бэ гэдэг код нь энд харагдчихээн. За энэ зургийг оруулж ин. За тэгээд дуртай өргөнөө даруулж ин. За энэ хэд бол энэ кодыг тэр чигээр нь хуулж аваад за постнтаа оруулж болно эсвэл виджет дээр харуулж болно. За юу зүгт HTML хэлбэр нь. За энийг гол хэсэгт нь дуршилж ин. За тийм тирэмд нь за баннерууд нь бол янз янз хэлбэртэй жолн зөвхөн зургнаас амарсан байдаг. За энэ static гэдэг нэг үүлээ. За HTML кодоор нь өгөгдсөн байна. Яг баннерыг ямарч зөвлөгтэйгээр хэрглэж болно л да. Та өөрөнгө гэсэн баннер цохоогод хийсэн ч болно. Ер нь аль айгүй амархан. За я одоо виджет хэсэгт нэр оруулъя. Тэгэхээр энэ виджет. За HTML кодоор байршуулах хэрэгтэй байгаа. За тэгвэл блог руу оръё. За тэгвэл энэ нөгөө баннер чарагдчихэйн. Ингээд зургийн хэлбэр таарахтай байгаа. За дээр нь дарыг за тэнгүүт нөгөө саяны Neobox гэдэг сайт руу ч орж байгаагаа. За заавал яг хуу зургийн хэлбэртэй ч гэхгүй энд дарна уу энэ гэсэн файл татах хэсэгтээ тийм байж бас болдог байгаа. Би та бүхэнд хэрхэн тийм хол линк холбоос хийх талаар зааж өгье. За юм түрүү шинэ пост. За энд тарнаа. За HTML кодоор бичээ. Томоор утсан ч болно, жижигээр утсан ч болно. За эхний хэсэгт бол юу руу оруулах гэж байгааг гэдэг очно. За. За энэ кодод дуусах болохоор ингэж явах шиг. За. Ингээд эхний хэсэг маань бол ингээ хаачих. За тэгээд зураг оруулахаар л an image гэж тагч хаална гэж бодлоо. За юу түрүүн a гэж хэлсэн болохоо a гэж хаах хэрэгтэй байгаа тага. За тэгээд энд нь ямар юу ч харагдах вэ гэдгийг оруулж болно. Интернет за. За тэгээд publishing. За гарэ. За тэмүүт энд дарнууг харагдаж байна. За дарангууд Google цагийн мөрөөр хасан байгаа. Оо би нэм. Кодныхаа HTTP-г мартчихж. Ямар ч код сайт руу ороход урд нь заавал HTTP 2.c гэдэг байна. За апдейт хийлээ. За одоо нөгөө пост руу орё. За энд дарна уу. За дарангуут Google цагийн менюр орно. За харагдчихаа. За ингээд ийм төрлийн хэлбэрээр линк холбоосоод болон
баанаруудыг блоктаа гаргаж болно. За яг файл татгаар юм уу? Тийм их сайтууд байдаг шүү дээ. За юу вэ? Даунлоад. За даунлоад хоромцгийг комид оръё. За тэгвэл Касперский гэдэг рүү орлоо. За энэ бол ингээд блокта CC гээд хайлтын систем нэнтэн. За би хэрхэн юм шир батн нэхийг бас дараач хэлбэрээр зааж өгөх болно. За энэ блоктаас сурталчилгаа баннер байршуулсан байна. За сайн нэг пэйж үүсгэе. За бид нэг дагах гээд пэйж үүсгэе. Ютуб цогтой бол ингээд хийж болно. За одоо энэ дээр харагч байгаа л да Монгол шир гээд хай юу би гээдсэн байна. За энэ энийг авах юм бол энэ файлыг блокта байршуулах юм бол тэтлийн кодыг хуулж байгаа. Саний миний хийдгснээр A гэж эхлээд тэгж хэрэгтэй байгаа. За намайг баярлалаа. Намайг subscribe хийгээрэй.